Лаа ах ер нь хүүхэд одоо гэр бүл төлөвлөж байгаа юу? Би төлөвлөөд яах вэ? Төлөвлөөд яг үнэ. Ой! Ваа, чи яг миний бараг хэдэн жилийн өмнө хийсэн. Тэ? Би яг нэг шамархан байсан. Би төлөвлөнгүүт амьдрал надаас өөр төлөвлөлөө. Вай, айгу вай төлөвлөгөөр нь бусдын нэг дагаж явж зэрэг байдаг. Амьдрал надад ямар төлөвлөлттэй вэ? Тэрнийхэн дагуу. Ээ. Яг ингээд ус шиг амьдарнаа гэдэг. Оюуны бядтай хүн гэж цаанаа дандаа хариулж байна. Тэгээ төлөвлөөд гол нь төлөвлөгөөндөө хүрч чадахгүй бол нөгөө нэг уур муур шүү дээ. Тэгээ чи одоо төлөвлөхгүй бол тэгэл цаанаасаа өгсөн 50 нас хүртлээ турна гэж төлөвлөсөн. Тэгээ нөгөө төлөвлөгөөндөө хүрэхгүй уур уурал ингээд гав яваа. Бас яа. Тэгээд уурлаад эхэлнэ шүү дээ. Шууд уур урцаа. Цаанаасаа надад ямар төлөвлөгөөтэй вэ? Тэр төлөвлөгөөний дагуу амьдарна.